За, ашигт малтмлын хуулийн амнааттай холбоотой заалт 42-5-ыг хойшлуулсан. Хойшлуулсан үндслэл юунаас болсон бэ? Яагаад хойшлуулах болов гэхээр Онтрогийн хэлтсэрийг хийх хүртэл хугацаанд хойшлуулах шаардлагатай гэдэг саналыг Батнарамдал гишүүн Монгол Ардын намын бүлэг дээр гаргасантай холбоотой энэ асуудал өнөөдрийн хүртэл үргэлжлээд явж байгаа. Үргэлжлээд явж байгаа. За, шалтгаан нь юу юм гэж? Хойшлуулах ямар шалтгаан юм? Онтрогийн хэлтслийг хийх хүртэл гэхээр онтро гэж юу юм? Онтротой яагаад холбогдоод байгаа юм? Энэ амнаатын өсөн нэмэгдэх хувь хэмжээ. За, онтро бол компани. Rio Tinto компани одоо үйл ажиллагаа явуулж байгаа. Оюут толгой төсөл үндсэндээ 3 бүлэг ордоос бүрдэж байгаа. Хьюга, оюут. Оюутын орд бол өнөөдөр ил урхаа явуулж байгаа. Хойд хьюгийн өмнөд хүүгээ 2 том одоо ордын хамгийн том нь хойд. Энэ нийт одоо манай нөөцийн, оюутлогын нөөцийн, оюутлогын бүлэг ордын нөөцийн 50-аас илүү нь энд байна. Энэ орд бол дэлхийд маш томд тооцогдох цөөхөн ордын нэг. Маш баян агуулгатай нэлээд гүнд байдаг ийм орд. Энэ ордын хойд хэсэг нь, хойд хьюгагийн одоо хойдлын хэсэг нь, дээр нь хьюгагийн тал нь энэ Онтро гэдэг компани эзэмшиж байгаа 2 лиценз төр байна. 2 лицензийн асуудал. Өнөөдөр энэ Онтрогийн хэлтслийг хий гэдэг бол Онтро гэдэг компанитай хэлтслийг хийх тулгаж амнаатын хуулийг хойшлуулж байгаа юм л да. За, магадгүй хамаагүй Онтротой ч байна уу, Rio Tintoтой ч байна уу, тэр 2 лицензээ ашиглах хэлтслийг бид хийж болно. Гэхдээ өнөөдөр техник эдийн засгийн үндэслэл нь Онтро дээр гараг байгаа. Rio Tintoгийн туйлын хүсэл мөрөөдөл бол өөрийнхөө тэзүү дотор оруулж одоо бодсон Риогийн захиалгаар хийлгэсэн тэзүү дотор байгаа энэ Онтрогийн ордыг яг энэ тэзүүгийнхаа хүрээнд батлуулж аваад одоо байгаа хөрөнгө оруулалтын гэрээ, одоо байгаа нөхцөл рүүгээ санхүүгийн одоо хөрөнгө оруулалтын нэртэй санхүүгийн луурын схем рүүгээ оруулах хүсэлтэй. Туйлын хүсэл мөрөөдөл нь энэ шүү дээ. Хамаагүй бид нар Онтротой ч юм уу эсвэл өөр нэг газар хий. За, Риото хийж болно. Тэгвэл оюутлогын эзэмшиж байгаа одоо явж байгаа төсөл тусдаа. Дахиад бид энэ Онтро дээр тусдан тэсүү хийж энэ асуудлыг гаргах ёстой гэж би үзэж байгаа. Хөрөнгө оруулалтын гэрээгээрээ тохирч явах ёстой гэж үзэж байгаа. Тэгэхээр манай зарим гишүүд энэ бол амнаатын өсөн нэмэгдэх хувиа бууруулчихаар Онтро дээр бага амнаат ноогдуулах гээд байна гэж буруу ойлголттой ч байна, зарим нь толгой эргүүлчих байна. Ард иргэдийн толгойг эргүүлж байна. Ашигт малтмлын тухай хуулийн 42-2-2 дахь заалтанд өсөн нэмэгдэх амнаатыг хязгаар 5% байсан нь авчихсан. Өнөөдөр бид нар суур 5% дээрээ нэмэх боломжтой. Энэ дээр уул уурхай ямар байр? За, аж үйлдвэр эрдэс соёлын сайд Дамдын юм гишүүн хариулъя. За, би бол одоо өмнө өгчээсэн тайлбараа л өгье. За, хуулийн хил зэхисэх анхны хилцүүлэг гээд хилцүүлгүүд дээр бол би яг одоо байр суурийг илэрхийлжсэн. Засгийн газараас орж ирсэн төсөл нь бол хөдлөхгүй байгаа засгийн 20-од одоо төслийг хөдлөмөр байна л гэж орж ирсэн. Гэхдээ одоо тэгээд энэ асуудлыг улс төр болгож явуулсаар хагаад тэгэл одоо Монгол Ардын намын бүлгийн шийдвэр гарсан. Би одоо Ардын намын одоо гишүүн одоо төлөөлдөг одоо тэр бүлгийн шийдвэрээ л дагна шүү дээ. Үүр гарцаалга. Ер нь бол одоо энэ ингээ шийдэгдэхгүй явлаа гэхэд намрын чуулганаар энэ хугацааг наашлуулах тусгай нь одоо ганц залттай хууль өргөн барьж болно шүү дээ гişүүд. Бас тийм гарцсан байгаа. Одоо бол нэгдүгээр хилцүүлэг өнгөрсөн эцсийн хилцүүлэг дээр явж байгаа байхгүй юу? Гэтэ яг тоо баримт одоо тийм юмны хувьд бол үүрэг гişүүн бол үнэн л хэлээд байгаа. За, Онтротой холбоотой асуудал байна. Онтротой холбоотой асуудал дээр Монгол Улсын засгийн газар Rio Tinto компанитай сая хилцээ хийгээд өчигдөр бас 5 хүнд олон нийт мэдээлэл хүргэсэн. Онтротой холбоотой асуудал дээр бол энэ Онтро болон Rio Tinto-гийн хооронд өмнө тохирцсон гэдэг энэ тохиролцоог Монгол улс хүлээн зөвшөөрөхгүй. Шинээр хөрөнгө оруулалтын гэрээ байгуулна. Шинээр хөрөнгө оруулалтын гэрээ байгуулна. Нэг. Хоёрдугаар асуудал бол бид энэ техник эдийн засгийн үндслийг нь 2024 онд тусдан салга гэдэг даалгавар өгөөд хүлээж аваагүй. Одоо бол энэ оюутлогын бүлэг ордын хэмжээнд тэзүү хийцэн байгаа юм. Тэгэхээр бид бол энэ Онтро дээр хилцээгээ эхлүүлээд тэгээд одоо Монгол Улсын үндсэн хуулийн 6-гийн 2-т нийцүүлж нийт өгөөжийн 51%-ийг одоо Монгол Улстай 50 болон 51 болон түүнээс дээш хувийг Монгол Улстай авах юм хилцэл хийнэ.
хэлсэн юм. Өөр юм бол байхгүй. Энд хэд хэдэн зүйлээс уулуурхаан төслүүдээс орлого ашиг орж ирдэг болсон төсөл 3 чиглэлээр орж ирж байгаа. Нэгдүгээр татврын орлого. Хоёрдугаарт одоо бусд одоо хураамжууд тийм. За гуравдугаарт энэ ногдол ашиг. Тэгээд амнаат явж байгаа байхгүй. Тэгэхээр амнаат буухад бол ногдол ашиг өснө. Амнаат буухад бол одоо ашигын татвар өснө. Тоо харуул ийм л юм байгаа. Уг нь бол одоо хамаагүй гэхдээ одоо нэгэнт улс төрийн шийдвэр гарсан учраас би бол одоо хийхний хилцүүлгээрээ явцсан байгаа энэ томьёолороо яваад дууссан дээрээ л гэж харж байгаа. Манай яамны байр суурь бол энэ. Онцлогийн хилцээр хийгдээд дуусчвал хугацааг шууд наашлуулах боломжтой. Бүрэн эрх нь улсын хурлд байгаа. Хуулийг явуулах. Энэ хууль бол өөрөө маш олон шинжилгээг хийж байгаа. Зөвхөн энэ дээрээсээ болоод ухарчмааргүй байгаа байхгүй. Тийм учраас хуулиа явуулах хүрээнд одоо бид бол энэ анхны хилцүүлгээр дэмжигдсэн байгаа саналаараа л явчих гэсэн байр суурьтай байна. Би бас Монгол Ардын намын гишүүнэлтэй надад эрх ашигын эрэмблэх сэтгэл бас байна. Хувийн эрх ашигаас илүү би намын эрх ашигыг тавина. Намын эрх ашигаас илүү би улс орны эрх ашигыг нэг тавина. Энэ бол Монгол улсын эдийн засгийн тусгаар тогтнолын аюулгүй байдлын асуудал. Би танаас засгийн газар Онтрогийн засгийн газар сая хэлэлцээр хийсэн маш үр дүнтэй хэлэлцээр хийсэн. Өчигдөр одоо зарлалаа. Ийм хардталт явж байна. Энэ хэлэлцээрийг хийхэд Онтрог одоо барьцаалж Онтрог өгнө гэдэг хөрсөн зүйл байгаа юу гэдэг дээр нэгдүгээр тодорхой хариулт өгч. Хоёрдугаарт зэсийн үн өсгөхөд амнаатаа бууруулдаг тэнэг орон байхгүй гэж зарим гишүүд яриад байгаа. Харин ч би олон улсын судалгааг хараад зэсийн үн өсөж байгаа үед ашигт малтамлын үн өсөж байгаа үед амнаатаа бүр тэглэж бууруулж нөөцөө нэмэгдүүлдэг бодлого байдаг. Энэ бодлогыг уул уурхай яам хэрэгжүүлэх боломжгүй юу? Дамжны сайд микрофон өгье. За Риотинто групптэй 2 чиглэлээр хилцээр хийгээд бас маш амжилттай дуусгасан. Ингэхэд Монгол Улсын засгийн газар Риотинтогийн өмнө ямар ч амлалт үүрэг аваагүй болохыг хариуцлагатайгаар мэдэгдэе. Ямар нэг үүрэг хариуцлага бидэрт байхгүй. Гэхдээ нэг юм ямиг бас хэлээ юу гэхээр одоо энэ ордыг бүлэг ордынх нь хонжинд ашиглаж ээж бид эдийн засгийн үр өгөөжөө эрэг болгож авах юм. Тийм учраас бид хилцэл хийгдсэн хилцээ их хурл танилцуулагдана, олон нийтэд танилцуулагдана, тэгжээ шийдвэр гарна. Хилцээгээ эхлүүлээд ярилцах ёстой, тооцоолоо гаргах ёстой. Ийм байна. Ордын нөөцийг нэмэгдүүлэх бодлогыг засгийн газараас оруулж ирсэн. Дунд нь улс төрийн шийдвэр гарсан. Тийм учраас би улс төрийн шийдвэрийг дагнаа. За өөрөнтэй гишүүн нэмэлт тодруулах минут. Бүлэг ордын хэмжээнд оюутлогыг ашиглаж хийж үр дүнгөө өгнө гэдэг таны үг бол Онтрог ирээд өгнө гэсэнтэй адилхан сонсогдож байна. Тэгээ сонсогдож байна. Бүлэг ордын хэмжээнд одоо газар зүйн тогтцын хувьд, нөөцийн хувьд энэ нэг орд боловч эрх зүйн системийн хувьд ялгаатай. Эрх зүйн хувьд 2 компани эзэмшиж байгаа. Rio Tinto компани засгийн газартай хэлэлцээрт орохын өмнө Онтротой тохироод энэ 2 лицензийг Rio нэр дээр авах гэж хүсэлтэд өгсөн Монгол Улсын засгийн газарт. Харин манай засгийн газар эндээс татгалцсан юм байна. Туйлын хүсэл мөрөөдөл энэ 2 лицензийг авах дээр явж байгаа. Энэ 2 лицензийг бид Риод өгөх юм бол өнөөдөр оюу толгойн төсөл дээр Риогийн хийж байгаа хэлэлцээр энэ өнгөрсөн 15-6 жилийн хугацаанд ямар байгаад өнөөдрийг хүрсэн яг ийм жишг рүү бид нэр Онтрыг оруулна.